шуулгач харин эзэн таны гайхамштай нэг ард шуулгах гэж байна. Эзэн минь суул дорой бидний өөрийн алдрын талаар ашигласан учраас талархаж байна. Есүсээ. Эзэн минь сидээр дамжуул олон хүмүүс эзэн тань руу бутсан ирж эзэн таны гайхамштай хайрыг мэдэрхэ тусалж өгөөч Есүсээ. Алуу хайраар бид бүхээ эцэг цоцол бигээр үрийг татна. Ангаж цангаан хатаж хоцорсон газар бүртээцэн амин үхийвэлийн хор оруулна. Цангаан хатаж хоцорсон газар бүртээцэн амиг үхийвэлийн хор оруулна. Эцэг цоцол гүйгээр үрийг татна.
хоцорсон газар бүртээ зэн амин өгөө хивээ хуурууд на эзэн юу